Bonjour Tchétcheturin Kombochav, vous êtes cinéaste mongol, c'est la première fois que vous venez en France et vous venez ici au Festival de cinéma international des cinémas d'Asie à Vesoul. Vous avez vécu le cinéma depuis l'époque des enfants d'Eisenstein jusqu'à aujourd'hui, la nouvelle génération après Gorbatchev. Comment est-ce que vous voyez l'évolution du cinéma? Визүүлийн тийм ээ Азийн киноны олон улсын их наадам төрөлсөн ирээд оролцож байна гэж. Тэгэхээр танаас одоо асуух асуулт гэвэл юм байна гэж. Одоо Айзенштайны хүүхдүүдийн үеэс өнөөдөр тийм ээ Горбачевын тийм ээ одоо тэр арчилсан глассын хойш тийм ээ энэ хугацаанд Монголын кино урлаг яаж төвсөн талаар тавьчихсан одоо ярьж тайлбарлаж байна уу? За баярлалаа юм оригиналсаа авчаад баярлалаа. Тэгэхээр Монголын кино бол нэг 1935 онд анх одоо Монгол кино үйлдвэр байгуулах тухай шийдвэр гараад яг Монголын өөрийн үйлдвэр кино бол 38 оноос ирсэн. L'histoire du cinéma mongol a débuté en 1935 parce qu'il y a eu une décision de créer le cinéma national et puis le premier film a été tourné en 1938. Et alors, comment est-ce que aujourd'hui, c'est l'histoire, ce cinéma aujourd'hui du 21e siècle, il est l'héritage de cette période? Comment est-ce que le cinéma du 21e siècle, d'aujourd'hui, il est l'héritage, il est l'enfant de la période qui a démarré en 1935? Одоо киноны ихэн үе тийм ээ яаж одоо засамжлаа үлдээсэн бэ гэж. 30 он бэ гэж үү? Тий. Тэгэхээр би түрүү хэллээ 38 оноос өмнө л Монголын киног буулгахад их том үүрэг гүйцэтгэсэн уран бүтээлчүүд тэр үеийн лим фильм кино үйлдвэр уран бүтээлчдээс нь бол манай анхны киног бид нар хийсэн. La production soviétique Lenfilm a eu un rôle décisif dans le développement du cinéma mongol parce que ils ont produit les films avant 1938. Alors aujourd'hui, quel est le rôle du cinéma dans ce pays qui produit 50 films par an, qui dispose d'une vingtaine de salles, principalement dans la capitale Ulaanbaatar? Quel est le rôle du cinéma comme un vecteur artistique? Кино бол ерөөсөө одоо 1990-ад оны их өөрөөр хэлэх юм бол одоо Монголын нийгмийн өөрчлөлт хүртэл тийм ээ бол улсын бодлогоор явагдаж байсан. Одоо 21 аймаг бүх нөөцөө нөө шаардлагатай Улаанбаатар болон Арваад нөө шаардлагатай байдаг. Тэгээ нэг хэсэг бол ерөөхдөө байхгүй. Тэгээ одоо нь сүүлийн 5-6 жил бол үнэхээр таны хэлж байгаа юм. Улаанбаатар тэгэхэд бараг 20 жих одоо тийм сайн орчин үеийн тоногчтой кино театр танкимууд юм да кино танкимууд тийм ээ байна тийм ээ залуучууд бол залуу үе гарч ирээд кино хийж байна одоо таны бас тайхл зөв тоо сонссон шиг байна 40-50 кино жилдээ хийгээд ингэж тэр бол өмнө гэхдээ миний толгойдоо боохгүй яаж хийгээд байгаа юм яаж гараад байгаа юм л байдалтай байгаа юм. Jusqu'aux années 90, la production du cinéma mongol était dirigée par le gouvernement, par l'État. Et après cette période, il n'y a eu rien. Il y a eu une période sans la production, puis après ça a redémarré d'ici 5-6 ans. Et vous avez raison, actuellement nous avons une forte production de films, une 50aine par an. Mais je pense que malgré les défauts, nous progressons dans ce domaine. Манай хаалттай нийгмийн үед үзэл сурталын нэг намын хатуу хяналтанд байсан учраас тийм ээ кино
бүтээх, гадаадын олон улсын кино фестивальд оролцох энэ төрөл бүгд хяналттай, тоотой байсан. Тийм ээ. Яхаас энэ бол би бол өөрийнхөө бичнийг 25 кино орон сайхны кино хийсэн хүн л дээ. Энэ дотор яг өөрийнхөө эндээс хий гэсэн киног бол хийж чадахгүй явсан. Тийм олон одоо сайхан санаанууд энд үлдсэн. Jusqu'à les années 90, dites pendant ce régime socialiste, communiste, nous n'avons pas eu le droit de produire les films qu'on souhaitait. Et c'est pour ça, après des années 90, que j'ai pu faire les films que j'ai rêvé de faire depuis des années.